За, юу яцаан? Өнөөдөр юу хийж ийн вэ гэхээр CTS-ийн гүйцэтгэгчид борцнууд ер нь бол хэр хөгшөрсөн, тэ? Ер нь бол байна 6 жил гарan 7 жил шахуу stream хийцэн байна. Энэ хугацаанд ер нь бол манай үзэгчид амар хөгшөрчжээ. Тухайн үед бол 13 дөрөвтэй хүүхдүүд ер нь бол дундаж нас нь 13 дөрөвтэй нэг ахлах анги руу дөнгөж орж байгаа хүүхдүүд үздэг байсан. Тэгсэн чинь одоо яагаад ч надтай цуг улс төр үзээд те. Тэгээ ер нь бол та нар надтай цуг хөгшөрсөн байна. Мань ч хөгшрөөгүй л те. Та нар л хөгшөрсөн байна. Тэгээд бараг намайг гоё яхаа гэж боддог байсан чи одоо бараг намайг хөөрхөн батсан байна гэж боддог болцсон юм шиг байна. Тэгээд мань Telegram дээр ийм пост оруулсан. Анх үзэж эхлэж байх үеийнхээ зургийг яг одоохоо зурагтай үлдээ бас насаа бичээрэй. За, ийм пост оруулсан, тэгээ 62 comment байна. Тэгээд борцнууд энэ олон жилийн хугацаанд тэр хөгшөрснийг хэдүүлээ санах юм. Keydrop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader ээр сайжруулах болон skin changer ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчтэй хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй нь ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CTS гэсэн promo кодыг ашиглаж 10% бонус, 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Pirate Swap. Таны skin үүд нэг л хууч санагдаж байна. Унгаас нь эсвэл зүгээр л өөрчлөсөн skin ээ солих арга болохгүй л Pirate Swap-тай танилцсан. Солбороо skin үүдээ сонгоод авмараа skin үүдээ шууд ав. CTS promo код ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт, крипто ашиглаад шууд худлаад авчихсан болох юм байл шүү. За, мөнгө сүлд гинэ. 10 таагаас үзсэн, одоо 15 хүрнэ. 5 жил үзсэн. Ээ, 10 таа ийм хүүхэд байсан байна. Одоо 15 таа ийм хүүхэд. Okay. Гэхдээ бас нэг ахлах ангид орсон нэг юмны наадах заадахыг ойлгодог хүүхэд болсон байна гэсэн. Тухайн үед бол юугаач ойлгохгүй хүүхэд үзчихсэн байж тээ. Аркил 27 таа хүүхдэрээ гинэ. Чи энэ юм уу, Аркил? Аль нь чи? Аркил унгөртэй төглөө. Бүдүүн гинэ. This is you? А, чех. Okay, чехтэй дүүхт. 27 тоо гэж худлаа шаагаад энэ да. 17 тоо л энэ да. Голих гинэ. Okay, this one is you. Төөгүй арах уу. Давка, давка 15 таа байгаа, 10 таа байсан. Чи 10 таа байхдаа 30 таа шарагддаг байсан юм биш. Таа. Чи одоо бүр 50 таа харагч. Оо. Ууртай борцог байсан. Now XDD gang. Real. This is real. Үнэн шүү нэрээ. Тухайн үед YouTube дээр, үгүй, YouTube биш, Facebook дээр stream хийхдээ тэгээ ууртай борцог гэдэг ууртай angry emote тэй л байсан. Одоо бид нар бол тэгээ баахан emote т болсон. We have so many emotes now. Тэ хам бол Sigma байсан. Одоо emo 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 boy болсон байна. 13 таас одоо 20 той. Наа. Наа, ийм хүүхдүүд үздэг байсан ёо. Одоо 20 той. Nice one, Mitsuya. 2018 оны 12 сарын 26-нд манийх нь хамгийн анхны stream ийг like дарж исэн юм уу? That's crazy, man. Bro, stop. Би та нарыг харъя гэсэн бол би meme харъя гээгүй шүү дээ. 10 болон 18 нас сүүдийнх нь гадаад паспортын зураг, гэхдээ одоо үсээ засуулцаа. Наа, наа, 10 та хүүхдэд үздэг байсан юм уу? No way. Та нар шаагаад байна штэ. Худлаа яриад байна штэ. Арай гүү байлгүй дээ. Гэтэ headlines магадгүй л дээ. Headlines угаасаа наа амар удаа үзэж байгаа л та. Гэтэ энэ үнэн байж магадгүй. Headlines амар удаа үзэж байгаа. Наа. Man, you are cringe. 4 жил үзсэн, одоо 16 таа. Йоо, 12 таа байсан юм уу? 14 настад үзсэн, одоо 18 таа. Яг Мё, which one? This one? Мё гэж үү? Мётой адилхан байна уу? Э, чи хөгшрөөгүй юм шүү. Бүр яг хэвээрээ шүү дээ чи 4 жилийн хугацаанд. Шилжитийн нас мас обсоё? Опоно нийшээ зураг шүү. Опо, опо үдчихсэн сая. Опо зураг 50 шүү. Опо над руу 3 жилийн өмнө өмнө cringe бичсэн байдаг шаасаа. Ямар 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 ууртай борцсон байна гэжсэн. Одоо 20 том залуу stream залуулцаад ш. Одоо 18-тай. Энд чи одоо 17 тайсан. Үгүй, 11-тэй, 12 тайсан хүүхэд. Одоо 18-тай. 13 тайсан, одоо 18-тай. Йоо, нэмэний чи эвтэй үнстэй юм шүү дээ. 14-тэй байсан, 20-тай. Та нар яг нэрээсээ 6 жил үзсэн юм. Та нар нэг л шаагаад байна да. Та нар би 6 жил үзсэн гэж битгэхгүй байна уу? Яг жинкнээсээ яг үздэг байсан. Үзэж эхэлсэн насаа харуул та. Бүгдээрээ л 6 жил үзсэн бүтсэн. Худлаа яриад байл та. 6 жилийн өмнө наваа 100 хүн үздэггүй байсан шүү дээ. Наваа 10 20 хүн л үздэг байсан шүү дээ. Тухайн үед stream дээр чат бичдэг байсан хүмүүсийн нэрийг би нэрлүүл нэрлэнэ ой. Яг нэрлэе ч санахгүй байна. Гэхдээ би бүр хараа шууд танина. Угаасаа 15 хүн, 15 хүн, 10 хүнтэй тэр 10 хүнтэйг байнгын ярьдаг байсан юм чи байна. Тэр 10 15 хүнээ би бол бүгдийг танина. Тэд нар одоо үздэггүй шүү дээ. Худлаа л яриад байна да та нар. Ой, та нар ихтэй хөгшөрдгөө. Яг хэвээрээ шүү дээ. Зур би л өөрчлөсөн. Царай бол яг хэвээрээ. Үсний засалт хэвээрээ. 2019 11-тэй байсан. Би энэ зургийг харж ирсэн зураг байх юм. Fuck. This guy is real, boys. Holy fuck, man. Би энэ зэр би энэ зэр энэ profile зурагтай Facebook дээр үздэг байсан хүүхэд мэднэ. This guy is real. 12 17 эд үздэг байлаа. Топ chatter байлаа, moderator байлаа. Энэ одоогийн зураг нэ, энэ өмнөх зураг юм уу? Who are you? Телеграмынхаа нэр нь өөрийнх нэртэй адилхан биш болохоор мэдэхгүй байна. Чамиа гинэ, 20 онд, одоо 20-той гинэ. 20 оноос хойш үзэж байгаа. Okay, 5 жил үзсэн. Энэ бол ингээд legit үнэн сонсогдож байгаа байхгүй юу? Тэгээ өсвөр насны ахлах ангид орж байгаа охин байсан байна. Хоолэ. 5 жил амьдрал чи юу тохиолдоо вэ? А, зүгээр нүрээ бодсон болохоор өгч харагдаад байгаа юм уу? Тэгээд нэг сороочин өмссөн болохоор ч юм уу? Яг ингэ харч адилхан ч юм уу? Нэг өөрчлөлтөөгүй юм байна яг үндэ. Амар хөшөрсөн байна гэж хэлчихээ л да. Үгүй ээ, үгүй ээ. My my bad. I'm sorry. 16 тайсан, одоо 20 20-той, 10 сар төрнө. 4 жил үзэж байгаа гэсэн үг. Yo, I know this picture. Аха, it's Gully. Наад бол чин дүүгийнхаа зураг, яхихаа зурагтай. Гүү гүү, энэ өөрсдөө зургийг тааж. 13-тай, одоо 18-тай жи шиг. Damn. Ой, энэ бүр glow up шаачжээ. My man. Damn, энэ зураг мөрөг авах болсон. Graphics анх хэдтэйгээ мэддэггүй. Аюула CTS 2-ыг PUBG Mobile хамт тоглосноос хойш үзсэн. Yes, that was tactical shit, man. Тухайн үед PUBG Mobile амар байсан. Тэгээд PUBG Mobile-ийн үзэгчдийг те өөртөө татах гэж байсан. Хоол ямар амар хөшөрч юу. Okay, let's glow up. Зуугийн яриас хойш үзлээ. 15 тайсан. Одоо 20-тай. That's glow down, bro. Ичээ дуустгацсан. Fucking pussies. That's it. Oh, whoa, whoa. Хүүтэн сөөж үү? Энэ яаж аа? Манийхаа үсийг дөөрэж аав. Тухайн үед бод борж хийм хэлгэцэн юм байсан. Тэ насаа иржээч. Нас байхгүй хүүтэн сөөж үү? 14-тэй байсан, одоо 20-тай. Okay. Йоо. Гэтэ чи 10 жилийн 14-тэй байсан гэхэд бол амар юу вэ шүү дээ. Биерхүү шүү дээ. Одооны хүүхдүүд чиг шүү дээ. Одооны хүүхдүүд амар том бит болцоо лээ. Хам бол одоо бүр офис ажилт болчихжээ. Пад руу яа хүн хараад зүгээр нэг YouTuber-ийн нэр хэлээд ш. 12 дахь үзчихэл, одоо 16-тай. This not you, man. This not even you, man. Анх Facebook дээр Citizen DC-г л амар үздэг байсан да. 12 та, одоо оюутан. DC-г ч удаж штэ. Арай ч юм хүүхэд байгаагүй баха. Энэ бүр жоох хүүхэд штэ. 10 маравтай хүүхэд. Одоо оюутан оюутан байна. 3 жил хагас үзэж байна. Анх 14-тэй байхас одоо 17-тай. Okay. Та нарт ямар хөш юм бэ? Нэрийгээсээ л нэрээ наа хөөрхөн дүү байна гэж дуутахаар болцсон байна. Тэхүү яг үннийг л хэлье. Та нарын царай бол 17-тай гэснэ. You guys are old, man. Энэ минь бол те байрны доороос хөөш нааш саранд гэхэр л чааж нэрээ. Тэ энэ минь бол те өста хахтаа нэг архины юм болоод ирээ. Тэ нэг шил хараа болоод ир гэж байгаа юм шид чааж. Өө, би 16-тай, би 18-тай. Тэ их чин дөө мөө. За, энэ бол үе яригдж байна. Тэ энэ бол манай найз. Тэ энэ бол манай найз. Энэ бол манай найз. Энэ манай найз. Тэгээ энэ минь бол наваа зодох штэ. Тэгээ энэ бол нэрэ сургуулийн коридорт нэрэ нэг мөрлөж наваа шаагаал авна. Бундан 17 тайсан, 20-тай. Okay. Хам жоохон жин нэмээд үсээ астсан. Glow up шаасан байна. 3 жил үзэж байна, 12 таа байсан. Damn. Damn. Bro, тэр нөхрийг 40 юм шиг гэсэн хүүхдийн чинь амьдрал дуусах үү те? За, үгүй шүү дээ. Гэтэ найзууд нь бас хэцүү болов. Үгүй, мэн ингэ хэлж та нар joke гэж ойлгох шүү дээ. Тийм үстэй. Дараа нь бичлэг болоод оронгод найзууд нь үзснээ шоолоод ах. Гэтэ яах вэ? Тэгээ 7 хоног л инээд мэнэд л болох л үтэй. Нэ шалчханцээ. Ста. 12 таа байсан. Гэтэ чи 12 та харагдахгүй, чи бүр жоох харагдаж байна. Одоо сахал махлах унаад аа. Юу и и байхасаад үзлээ. А, ийм байхасаад үзлээ. Okay. Bro, nothing has changed, man. 2 3 жил үзэж ихэвчлэн stream биш, бичлэг нь үздэг байсан. Roman Town үздэг байсан. Okay, I know Roman. Okay. Том болчихжээ. Пикл пикл 15 таа байсан, одоо 18 таа. Аль нь 15 таа зураг нэ? Bro, чи өнөөдөр үзэх хэлсэн юм шүү. Манайга. Өөч, chat, аль нь өгшин зураг нэ? Энэ өгшин зураг уу, энэ өгшин зураг уу? Зүүн нь уг нь 9 дугаар анги штэ. Одоо шүтээсээ оюутан. А, одоо чи шүтээсээ оюутан болсноо жоохон болчихж байгаа юм уу те? Энэ нь болонгууд 9 дугаар ангийн хүүхд юм уу те? Okay. 14-ээс одоо 17 таа гинэ. За, энэ бол 14-ээс үеийнхэн зураг юм шиг байна. Аль нь 14-тэй үеийнхэн зураг юм? Өнөөдөр түж эхэлсэн юм шүү дээ. За, энэ арай жоохон харагдаж байна би энэ те. Энэ арай жоохон. Тэгээ энэ зузаан өгсөн юм шүү дээ. Нэг тийм улаан сортой байхаас нь хойш үзсэн те. Улаан сортой байх үе. Ковид үе юм болов уу? 20 он юм болов уу? 3 4 жилийн өмнө хаа, одоо 20 той гинэ. Okay. Тэр үеийн шинэ жилийн зураг байна. Одоо 20 той. Оюутны анхны хоёр. Оюутны шинэ жил. Энд чи гэртээ шинэ жил. Okay. Чингис Messenger check гинэ. Okay, Чингис dark meme хийдэг байсан Чингис өө. Наа. За, арайч те, ийм жоох хүүхэд ийм балиар dark meme хийдэг байсан юм уу? Энэ Чингис meme хийгээд надаас зөндөө мөнгө авч ирсэн шүү. Бүр нийгмээрээ сэтээс үзэн ядтал алрын meme хийдэг байсан ой. Тэгсэн чинь нөгөө яг meme ийг хийсэн хүүхэд нь ийм хүүхэд байсан байна. Юу лээ, нэг юм охин хүчиндэх мүчиндэх нэг юм тэл миний нэг юм тэлээгээ тайлж байгаа зураг байсан юм а. Тэрийг ингээ meme болгонгуудаа нэг юм хүчин мүчинтэй холбоотой meme байсан. Бүр dark meme байсан. Үнэхээр л dark meme байсан. Тэрийг хийсэн хүн нь зүгээр л хүн биш, хүүхэд, ийм хүүхэд байсан шүү. Одоо тэр чинь өнөө хүүхдийн хөөрхөн хөөрхөн юм ийгээш байгаа тий. Тэрийг нь олё. Чингисээ, тэр meme ээ өөрөө чи явуул та надаа. TTB, thank you, 20 хүрлээ. 20 хүрээгүй бол надаас мөнгө гоохгүй ачи. За, ийм хүүхэд байсан байна. Good job, son. 21 онд 15-аас одоо 19-тэй. What is this? Ягаад би ингэж яг чи яг миний дотор ормоор байсан юм уу? Аа, шок. Одоо 19-тэй. Оюута. Гэтэ нэр энэ үед ийм ийм их явсан. Тийё. Эхэлсэн үеийн зураг алга, 20 оноос хойш үзэж байгаа, одоо 18-тай. Өө, тэр үеийнхээ л шинэ жилийн зураг мурага тавина өстэй. Шинэ жилийн зураг мураг авах л байгаа гэдэг. Оргил 12 таа байсан, 18 таа болсон. Наа. Намайг ийм хүүхдүүд үздэг байсан гэхээр одоо. Охны хоёрын зураг байна. Okay. Гэхдээ амар олон жил stream хийчихээ. Тэ? Яалч олон жил stream хийчихээ тэ? Энэ олон жил өнгөрчжээ. Амар шилээ штэ. 12-тээс одоо 15 таа. Юу вэ? 3 жилд ингээ өөрчлөгдөж чаа. Юу вэ? Би чамаа ингээ айлын А болцсон болов уу? Таалны плюс нь чинийх юм болов уу энэ гэж бодоод ирсэн шүү дээ. А болцсон хадмын дээр ирээд зураг авах байсан болов гэж бодлоо шүү дээ. 20 онд коронавигоос хойш үзсэн. Одоо 21-т 16 та байх үеийн зураг болсон гэ, бараг хавцаа авах гинэ. Тэгээ наавал нэг иймэрхүү хүүхдүүд үздэг байх гэж би бол боддог байсан юм. Шилжилтийн нас нь ингээд яваад ингээд те овоо нэг юмны наад цаад ойлгохгүй болсон хүүхдүүд үздэг байсан чинь та бүр тэнийг жоох хүүхд тахт үздэг байсан юм шүү дээ. Яана, би байрны гадаа таарах үү гэсэн, одоо айхаар шаач нэрээ. Нэр ингэсэл та нар балиар өгшөжжээ. Цаана нанаар сууж байна. Хаа нанар вэ? Та нар өөрсдийг 13 14 гэж хотлаа шаадаг байсан юм байна те. 16 та байсан, одоо 19 та, 2.5 жил үзэж байна. Өөр зураг алгаа. Okay. 2.5 жил гэдэг чи одоо юу юм? 23 оноос, 23 оны, үгүй, 24 оны ихээс үзсэн юм уу? 23 оны ихээс үзсэн юм байна. Ийм хүүхдээс юм байна. Вэж, аль нь аль нь одоогийн чи? Чи өөрчлөгдөөгүй шүү дээ. За, энэ хосод адилхан гэж ихтэй хэн. Ийм боллоо, пост хийдэг боллоо, үздэг байсан байна. За, нөгөө түрүүний харалцсан жоохон хүүхдээ чи хийсэн meme ийг харах та нар. Хаалгаа түгчгээ мартаад унтаж байтал хойд ав. Энэ meme ийг хийсэн хүүхэд нь. Тэгээд хараалгасан хүн нь. Facebook дээр би мөн ч хараалгасан да. Бараг 1000 хараалын comment байсан баха. 99 comment гинэ. Энээс ч их юм байгаа хөө. Өөр зөндөө зөндөө dark dark meme нүүд байгаа. Ямар эргүү meme оруулдаг гар вэ? Бүр report хиймээр санаачлаа шүү чамайг. Энэ орой хитэрнэ тархины тураал улаан анхааруулга нэмдэг. Энэ дэмжиж байгаа хүмүүс нь ийм амьдрал дуртай юм уу эсвэл мэдрэл муутай юм уу? Тэгээд нөгөө хүүхэд нь хүчрхийлэлт энэ төр гэхээр хойдоо болгон ийм байх албагүй шүү. Гурван анхаарлын нэмдэг. 13 таас 16 таа гинэ. What? Аль нь чиний 13 таа хувийн зургийг? This guy looks 26. Maybe 30. Энэ бүр яг амьдрал чадсан байна хүү. Энэ 13 тай сахал махал нь ургацсан, бүр ингээд нэг юм гэр бүлээ яаж тэжээж өрөө өр зээлээ төлөхгүй гэсэн царайтай ах ба штэ. Энэ бол нэг өсөж байгаа оюут хүүхдлээ. Шинэ үзэгч хай, мангар бацаана 20 той. Эвэт, мен ялчгүй хажууд нь мангар бацаа гэж байгаа. Тэ би угаас 18 тал та. Тэ жоохноор байгаа. Ариухан цагаан сэтгэлийн минь бити сүдэр тусгаарай. Хоо, all move. Okay. Энэ бол харахад бол 13 4-тэй л хүүхдээ байх шиг байна. Brother, энэ яг эффект орсон зураг юм. Энэ яг яатсан зураг? Энэ нэг ингээ нүрийг хавчаад толд гавлыг нь дээшээ сунгаад биеийг нь цээж өр оо устгаа шалаа апста. Би энэ ахаас айгаад байна гэж. За за за. Мэн нэг л дүгнэлтэнд хүрлээ. Тэ. Яг мен мен бол та нарыг болохоор ер нь бол угаасаа үздэг болохоор ч л ингээл шоолж байгаа шүү дээ. Тэгэхээс бол тэ хоорондоо л мазарж байгаа шүү дээ. Яг гоо тэгээ үзсэн шал танихгүй хүмүүс үзэж юм, найзууд нь үзээд тэгээ жоохон шоглохлах, тэгээд гайгүй хөө. Тэгээ ямар ч нэг юм мэдлээ. Би тухайн үед ингээд Facebook дээр 20 онд чи Facebook дээр stream хийдэг байхад бол би намайг бол нэг 13 4-тэй нэг юм ахлах ангийн хүүхдүүд үзээд байна да. Нэг 9 10 дугаар ангийн хүүхдүүд үзээд байна да. 9 10 дугаар ангийн хүүхдүүд үзээд байна да гэж боддог байсан юм. Тэгсний та нар бол яг үүнд 10 таа байж өөрсдөө 12 10 13 14 гэж хэлдэг байсан юм байна. Тэгтээ бас тэр хүүхдүүд нь одоо хүртэл үзсээр л байгаа юм байна. Тэгээ та нар ямар муухай хөшөрсөн юм бэ? Аа, үнэхээр амар хөшөрч. Та манайсаа дөрүлээ хөшөрчлээ. Нэг амьдрал та нар ямар ямар хатуу хүүхдүү хандаа вэ? Тэгээ одоо мань хэлээл байгаа шүү дээ. Тухайн үед би ярьдаг байсан. Тэ 13 4-тэй хүүхдүүд. За, би 10 жил stream хийчихвэл тэд нар ажил дээр гараад орлого мөнгөтэй болоод CTS-ийг тийч. Би 10 жил гүрийгээд 10 жил тариагаа тарьж агаад ургацаа хураана гэжсэн. Одоо та нар бол ерөнхийдөө нэг 19 20-тэй залуучууд байна. Тэгээд та нар одоо оюутан 3 дугаар курс байгаа. Тэгээд та нар одоо 2 жил сураад, их сургуульдаа сураад, ажил дээр гараад тэ хүүхдтэй болж болохгүй чи манига тийж. Okay? 2 жилийн дараа хэдүүлээ тэ CTS томорно. 2 жилийн дараа та нар ажилд орно. Okay? За, тэгээ 2027 онд уулзъя. Аа.